Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Та бүхнийг Монголын соёлын гүнээс төрөн гарсан урлагийн гайхамшигт бүтээлүүдээр аялуулахад бэлэн боллоо. Энэ удаа бид Монгол улсын ардын зураачдаар дамжуулан түүх, соёл, уламжлалыг өгүүлэх болно. Монголын ард түмний хүсэл, сонирхол, оюун сэтгэлийн төлөөлөл болсон эдгээр уран бүтээлчдийн бүтээлүүд Монголын ард түмэнд юуг өвлүүлэн үлдээсэн бэ? Энэ бол урлаг уран бүтээлчдийн ертөнцид гүнзгий нэвтэрч тэдний сэтгэл, уран зоригийг хуваалцах онцгой мөч байх болно. Морир үндэстний ойлгодог сэтгэл бол Монгол улсын ардын зураач төрийн сойрхолт чимэд дорж. Морир бол түүнд зүгээр нэг амьтан биш. Энэ бол түүний амьдралын шүтэн, түүхийн сүнс, уран бүтээлийнх нь цөм. Түүний зурсан морид бэхэн зурганд нэвчиж, уран зурагт эрх чөлөө дүүрэн эрчлэн, уран баримлд булчин шүрмсөөрөө амьсгалж байдаг. Шагдар жаван чимэд дорж буй бүтээлүүд өнөөдөр гадаадын олон улсын галерейд хадгалагдаж, Монгол хэмээх соёлын уран дүрслэл болон дурайж байна. Түүний оршихуйн өвөр аялцгаая. Өнөөдөр нэвтрүүлэгт маань ялангуяа энэ том сайхан студид маань Монголын дүрслэх урлагийн том төлөөлөл болсон онцгой сайхан хоёр зочин хүрэлцэн ирсэн байна. Төрийн сойрхолт Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн ардын зураач чимэд дорж гомд хүрэлцэн ирсэн байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэн ч гэсэн энэ өдрийн мэнд хүргье. Монгол улсын урлагийн гавь зүтгэлтэн зураач давг дорж ах маань байгаа. Өнөөдөр бидний энэ сайхан ярилцлага бол уран бүтээл, ялангуяа онцгой сайхан уран бүтээлүүд хүмүүсийн зүрх сэтгэлд гүнзгий болмор өвлдөөдөг, гүнзгий мэдрэмжийг төрүүлдэг. Энэ уран бүтээлүүдээс цөөн хідэн онцгойсон уран бүтээлүүдээ сонгож авч ярилцах гэж байгаа. Тэгэхээр чимэд дорж байгааг бол манай олон түмэн бол морины чимэд дорж гэдгээр бол маш сайн мэднэ. Морийг бол гайхалтай олон янзаар тойрвсон. Дэлхийн олон биенналууд тийм ээ үзэсгэлэнгүүдэд төлөвлөж ирсэн уран бүтээлүүд бий. 15-ны сартаа шүн гэж сайхан бүтээл байгаа. Энэ бүтээл хэрхэн яаж мэндэлсэн талаар та нэг сайхан түүхээс хуваалцаач. Одоо энэ ярилцлаган дээр би хоёр бүтээл, бас гурван бүтээл. Нэг нь бас Монголын их амар амгалан гэдэг. Энэ маань бас их амар амгалан. Одоо энэ хүн төрлөختийн амьдын хорвоо дээр байгаа хамгийн амар амгалан бол энэ миний Монголын хөдөөл гэж би боддог. Тэр тусмаа 15-ны сартай, бүтэн сартай, дээрэс нь ингээд хэдэн тэрбум одтой зочд бодол гэсэн үг шүү дээ. Тэн дотор гэртэн 5 хантай гэртэн ороод сар дээшилдсэн байхад ээж нь хоолоо хийгээл дотор нь тоогоо тачигнаал. Тэгэл хүүхдүүд нь тойрцсон хоолоо идээл. Ингээд энэ айлыг уншиж болно. Гадаа нь байгаа тэр жижигхэн хүүхдийн хувцас өлөгцсөн байгаа. Энэ айл бол одоо нэг тийм жоохон хүүхдтэй юм байна даа гэдэг. Тэгээд дотор нь ингээд дууч мэн гарна. Энэ дээдлийн саран дээр нэг нүдний хэлбэр байгаа. Энэ бол одоо тэнгэрийн биднийг харж байдаг онгод сахиус маань тэнгэр орчин бид чинь тэнгэрийг шүтдэг шүү дээ. Од мөчтийг шүтдэг, сарыг шүтдэг. Тэр шүтлэгийн маань нүд нь байгаа. Нүд бол биднийг харж байдаг миний өвөг дээдсийн сүнс тэгэл бүх юм бид нар ижим нь аав минь дээрээс харж байгаа гэж ярьдаг ш. Тэр нүдийг нийтдээ. Тэг доод тэр гэрийн тоон бол газрын нүд гэж би тэгэж бас. Энэ хоёр энэ сартай шөнө бол хоорондоо ярилцж байгаа. Энэ гэр бүлийг ивэж харж байгаа. Ямар сайхан миний үр удам, ямар гоё байна, ямар ад жаргалтай байна. Тэр маань тэнд сууж байна гэж харж байдаг болоо гэд. Тэгээ энэ тайван байгаа байдлыг бол энэ нохойг илчилж байгаа. Одоо хамгийн сүүлд надад хоол өгнө. Монгол нохой чинь давхад орчдгүй нэг тийм гоё штэ. Яг хоолныхаа үнээрээр ингээд буруу хараа зогсож идэг. Тэгээд хэрвээ ямар нэгэн газар алсад чимээ байх юм бол нохой бол тэр зүг рүү алга болдог. Тийм учраас энэ орчин бол дэндүү тайван амгалан зөвхөн хоолны үнэртэд дэлхий дээр байгаа дэлхий тэнгэр газрын нүд хоорондоо ярилцж байгаа тийм л амар амгалан шөнийн байдал л да.
тэгжил би бод зурсан. Давагдарчгүй бол анх энэ бүтээлийн хизээ яаж үтсэн юм бэ? Та тэр түүхээс нэг хуваалцаж. Анхны сэтгэлийг сонирх. Бүр нарийн баг 20 жилийн өмнө юм байна. Их олон янзаар. Тийм урланд байхад энэ гэрийн хаалгаар гадаа тусч байгаа гэрэл их урт тий. Тэгээд тойроод олон үйл явдуудтай. Гэтэл тэр бүгдээс нь их яг шүлэг яруу найраг руугаа яваад орчлоо. Улам энэ чимдээгийн сэдв төгс төгөлдөр тал руугаа орж байна. Энэ цаашаа яаж бас хөөрхийг тий бид одоо өнөөдөр харж байх болох байх л та тий. Төсөөлөн бодоход тий. Тэгэхээр энэ Монголын их амар амгалан гэдэг бүтээл байна. Дараагийн одоо чимд орж байгаа бүтээл. Энийг та ер нь хэрхэн яаж анх санаа сэтлээ олсон юм бэ? Энэ талаараа та нэг ярьж өгөөч. Яагаад заавал одоо чинь Pax Mongolica буюу Монголын их амар амгалан гэж. Энэ бол би бол ямар нэг юм зориулж хийгээгүй. Ерөөсөө л манай өдөр тутам таарлж яадаг манай хөдөөгөн амьдралын тухай л энэ бол их л ад жаргалтай гэрвэл хоёр жороомортой. Ижил адуу чинь би энийхэн дэлэн дээр нь толгоогоо тавьж амардаг ш тамраа. Тэгдэг. Тэгэл хоёулаа жороод дээрэс нь аав нах дөнгөд одоо 3 настай хүүхдээ урдаад дүүрсэн залуу гэрвэл явж байна. Ингээл энд бол нуурын хөвөөгөр өөрснийгөө нуурн толдсон. Энэ бол одоо ёстой нэг амар амгалан гэдэг л одоо Монголд үлдсэн. Тэр үлдсэн нэг хэсэг нь бол манай хөдөө байдаг шүү дээ. Ялангуяа хангай нууртай газрууд бол тэнд салхинд гарч байгаа байдал нь л энэ шүү дээ. Бид тэрэгэн түрээд хотод бол тэрэгэн түрээ явдаг. Хөдөө бол урдаан одоо хүүхдээ дүүрчээд одоо нутаг орноо үзүүлж байгаа. Тэр дэргүй салхинд сайхан цэнгээ гарт байгаа юм чинь. Энэ бол одоо ад жаргалын дээд цэг юм уу да. Тэг ард нь байгаа тэр одоо хоёлоо энэ ч өөрөө нэг тийм гурвалжин зохиомжтой. Би өөрөө гурвалжин гихшүтдэг. Гурвалжин бол хаашаач хөдөлгөөнгүй цэгц шулуун хаашин жарсан тийм эргэж буцдаггүй тийм нэг чанарыг илтгэдэг. Тэргээр их онцлогтой. Бүх талаас харахад гурвалжин. Энэ болохоор амар амгалан байгаасаа гэр бол их эзэн төрийн гал голомчууд тэр гал голомтын ариун байгаасаа баян дүрлзээсээ их хормын амар амгалан байгаасаа их Монгол улс манд Мандан Бадраасаа л гэсэн тийм цаатлын юу нь бол ерөөлн тэр. Тэгээд ингээд бас энэ хоёрын нийлсэн дээр бас нүд байгаа. Энэ маань энэ ертөнцийг ив иээр харъя л гэсэн үг. Нэг нүдээр хоёр нүдтэй мөртлөө хоёр харддаггүй шүү дээ. Тэрнтэй адилхан ертөнцийг ив иээр харах юмсан гэсэн зураач хүний миний л одоо хэлж байгаа үг шүү дээ. Тийм учраас энэ бол үнэхээр яг л Монголын амар амгалан энэ их амар амгалан бол хэдэн зуунаар энэ ертөнцийг тийм ээ амгалан тайван байлгасан мэлми авардс дээр бас тэргүй шиг юм давсан тийм 2 3 одоо нүүдэлчин өвлийн нүүдэлчин зуны нүүдэлчин наадмыг бас чимсэн тэгээд эндээ бас их баяртай байдгийг. Сайхан бүтээл шүү. Давагдарчгүй та өөрөө яг уран бүтээлч хүний хувьд уран бүтээл хэрхэн төрдөг бас зовлон мэдэн шүү дээ. Тэгээ яг төрснийхаа дараа тэр нэг санааг их тэмдэглэж авахыг чухал. Би бол тэгдэг. Зохиол бичих та киноны зохиол бичих та санаа төрөнгөө тэрийг дорн гэж тэмдэглэж авахгүй марчих гээд байдаг. Мэдээж яг энэ уран бүтээлийг хийж яхад ер нь анхны санаандаа хэрхэн яаж болгож тэмдэглэж байдгийг энэ уран бүтээлтэй холбоотой та өөрийнхөө нэг сэтгэлээс ярьж өгөөч. Дэлхийн урлаг дандаа төв бүтээж явдаг байхгүй юу? Энэ 21-р зуунд дэлхийн урлагт ямар сэдв голлоод ирв гэсэн чинь одоо би өөрөө олон улсын нэлээд олон пенальтиналд очлоо. Дандаа терроризмын тухай, эсвэл цунамигийн тухай, дандаа энээр гамшиг, аимшиг, дандаа тийм үзэгдлүүд 190% давмгаал идсэн. Гэтэл бол чимдээгийн бүтээлүүдийг харахаар илүү энэ амар амгалан гэдэг тийм ээ. Тийм байна. Энэ нэг гоё харуулснараа одоо хүмүүсийн хүссэн хүлээж байгаа амьдралын тэр одоо хүсэлт энэ бүтээлүүд аюу гоё чимдээгийн бүтээлүүд зохицод нийлдэг. Тэр нь энэ баримлууд нь анх тасалгааны жижигхэн баримлууд байсан бол одоо байгаль дээр гарч иж байгаа.
Байгальтай сайн харна, үйлдэл яаж холбогдож байна те. Тэгж байна. Үйлдэл зунтай яаж холбогдож байна. Одоо дараагийн хамгийн сүүлийн шинэ бүтээл бол энэ гарцаагүй байгаль дээр байх бүтээл. Яг үнэ. Тийм нэг танхимах биш. Тийм. Тэгэд энэ нь яг тэгэхээр одоо манай Монголын уран бүтээлчд бүр дэлхийн урлагийн төвхөнд тий тэргүүлэх бүр хүчтэй гоо сайхны шинэ мэдрэмжүүдтэй тэр ад жаргалыг авчрах амьдралын чиг шугамыг гарах одоо ер нь уран бүтээлийн мөн чанар тийм байдаг ч тийм ээ. Тэгэхээр бол ер нь манай Монголын төрслөг урлаг ганц чимдээх гэлтгүү Монгол эх орныхоо одоо энэ бид эх орноо мэдрээд мэдрэмжтэй бүтээлүүдийг энэ хүн төрөлхтөнд их том гоос хувь нэмэр оруулнаа. Тэр ихтгэл улс төрийн чиг баримжаагч бүр томор ирэл өөрчлөлт болдог байхгүй урлагаа. Би чимд орж байгаа нэг ярилцлагыг бас уншиж ирсэн. Тэрэн дээр зураач уран бүтээлч хүний гараас гарсан зураас болгон үн цэнтэй гэж ярьж ирсэн. Тэгэхээр ер нь урлагийн үн цэн гэдэг зүйлийг та ер нь юу гэж боддог юм? Ер нь урлаг үн цэнтэй байх нь зөв. За миний хувьд үн цэн гэдэг бол нөгөө айлаас гоохоор авдраа ухаа гэдэг үг бол урлагийн одоо жинхэнэ үг гэж боддгийг. Гадаадын одоо уран бүтээлийг шүтгэхээс бид чинь яг урлаг дотор явж байгаа улсууд шүү дээ. Зүгээр иргэд тойрон болгон чинь миний амьдралын үн цэн байхгүй. Тэр нь урлагийн үн цэн тодорхойлдог. Би бол орчиндөө байгаа л гоо сайхныг л хийдэг. Ерөөсөө тэгж хайж маягаал онгодоо хүлээх мүлэх тийм байхгүй. Өглөө босол жоох нэг одоо данзангийн нэмсрэг шүн сэрээд тойрон байгаа юм бодох сайхан гэдэг шиг л тиймэрхүү орчноо бодох сайхан гэдэг шиг л бодож байтал орж ирдэг штэ. Уран бүтээл бол тэр болгоныгаа би дорн босоод тэмдэглэждэг. Би баян тэмдэглэлийн дэвтэр хажуудаа тавьчихдаг. Тэрэн дээрээ нойрмогч байсныг сар ачичаад өглөө тэрнийгээ мартчихнаа. Хэдэн жил хэдэн сарын дараа нөгөө дэвтэр эргүүлж байхад нөгөөх маань дүр сулаа хуурчдаг. Тэр хуурсан дүрсээ хэд дахин эргүүлээд одоо ус гэдэг бүтээл маань ч юм амгалан гэдэг бүтээл маань тэр нойрноос дөнгөж сэрэхэд тэмдэглэсэн байдаг байхгүй. Өөрөө мэдлгүйгээр тийм учраас тэр урлагийн үн цэн бол тэрнээс л эхэлдэг байх гэж боддог. Анхны тэмдэглэл, анхны санаа, анхны санаанаас хөдлөшгүй тэр баримтлах юм бол энэ бол бурхнаас өгсөн хишиг. Миний өвгдээчээс өгсөн хишиг гэж боддог. Тэгээд тэрнийг бүтээхийг хичээдэг тийм л уран бүтээлч. Давгаах ер нь уран бүтээлийн үн цэнийг юу гэж харддаг? Юу гэж бодод? Би уран бүтээлийн үн цэнийг бол тэр үзэгчдээс олж хардаг байхгүй. Тэд яаж үнэлж байна тийм ээ. Тэгэхээр ямар үзэгч гэдгээс шалтгаална тий. Ер нь бол одоо жишээ нь чимдэгэн энэ уран бүтээл би голцоо үзэгч болдог байхгүй анхных нь. Тэгээд энэ чимдэгэн уран бүтээлийн үн цэнийг би үндэ мэднэ. Яг тэгэхээр чимдэгэн уран бүтээл нь чимдэг өөрөө нөрөхөс өмнө гадна манай Монголын төсөл урлагийн үн цэнийг одоо үнэлэмжийг ерөнхийдөө барьж тэргүүлж явж байгаа. Чимдэгэн уран бүтээлүүд одоо яг гадаадын үзэгчдээс асар их өндөр үнэлт. Хагас гадаадын урлаг судлаачд одоо миний мэдхээр олон гадаадын том урлагч судлаачд надад чимдэгэн одоо урлагийн үн цэнийг бахархан ярьж илээ. Чимдэгэн уран бүтээл үн цэнтэй нэхэр яг дотроос нь бүр эн чинь багаасаа тий. Нялх багаасаа ингээд их нутг нэгэд энэ үнийг юу болгочихсон. Энд дээр одоо манай уран бүтээлч хэн ч маргадгүй. Би тоорондоо яриа шүү дээ. Хэний бүтээл ямар байна, тэрний хаанаас их хөвгөлтэй байна тийм ээ. Сүүлийн асуулт чимд орж байгаа бол Мортон галерейг байгуулсан. Энийг бол би одоо Монголын ард түмэнд үлдэж байгаа их том өв гэж харж байгаа.
бид одоо Монголын сайхан уран бүтээлүүдээ их нутагтаа бас авч үлдэж их олон сайхан галерей төрдөг боллоо шүү дээ тий. Хүмүүсийн бас үзэгчдийн хүртээл болгодог боллоо. Энд бол энэ Мордын галерей их том хувь нэмэр оруулж байгаа гэж би харж байна. Тэгэхээр энэ галерейнхаа талаар та нэг ярьж өгөөч. Ер нь та яагаад галерей үүсгэе гэж бодсон юм? Энэ бол зөвхөн хийсэн бүтээлээ санаандгүй явж байгаа л манай хүү аавда нэг галерей одоо уран бүтээлийн одоо сайхан урлан хийж өгнө. Тэр нь явсаар бод галерей болсон юм. Тэгээд дараагаар нь би бол одоо энэ цаг үед амьдарч байгаа уран бүтээлч ирээдүйн хүүхдүүдтэй бас үлгэр жишээ болъё. Бас сурах юм байгаад тэнд өөрөө яддаг гэхэд миний юмыг үзээд үлгэр жишээ авах. Хүсвэл юу ч хийж болдог гэдгийг бас харуулъя. Надад бол тийм ямар нэгэн тийм илүүдэл зардал илүүд юм байхгүй гэхдээ бүтээгүй л болдог гэдэг одоо бүтээлч сэтгэлийг бас хүмүүст залуу одоо хойч үедээ үлдээ гэж бод. Энэ бол ирээдүйдээ миний гэр бүнзээ болно шүү дээ. Амьдрал бол тэргүү хойноосоо цовж байдаг хорвоо юм чин тийм учраас алсын бодол нь тэр тэгээд ер нь бол хойч үе ирээдүйдээ бас гадаад дотоодын хүн ирэхэд Монголын уран бүтээлчид ийм юм байна шүү дээ гэж бас нэг нүд хужирлах тийм бас их орноороо бахархах тийм сэтгэлийн үүднээс л бий болсон. За өнөөдөр одоо энэ ярилцлаганд маань хүрэлцэн ярьж оролцсон урлагийн гавь сэтгэлтэн зураач давагдорж байгаадаа их баярлалаа. Ялангуяа манай төрийн сойрхолт урлагийн гавь сэтгэлтэн ардын зураач Чимэд орж байгаа таньда уран бүтээлийн энэ сайхан очийг асааж өнөө хүртэл одоо бадамлуул сайхан явж байгаа танд гүн их талархал дэвшүүлье. Тэгээ өнөөдрийн одоо нэвтрүүлэгт маань оролцсон хоёр сайхан уран бүтээлч та бүхэндээ их баярлалаа гэдгээ дамжуулж би ч гэсэн их баярлалаа. Ингээд манай Монголын урчуудын хөвлөл их сайхан юм хийж байна. Манай Гамбад захирал маань эн чинь бол түүхийг бүтээж байгаа шүү дээ. Монголын урлагт бас ингээд зураачтайгаа уран бүтээлийг авч үлдэж ийм гоё нэвтрүүлэг дээрэс нь ийм архивтай болж байна гэдэг бол маш чухал. Энд бол би маш их ол зурхаж байгаа, их баярлж байгаа. Тэгээд хооч ирээдүйн уран бүтээлчтэй урлагийн их амжилт дүүдээ бас урлагийн их амжилт хүсье. Дахин гоё кино Монгол гэсэн сайхан сэтгэлийг хүн төрлөختөнд үлдээгээрэй гэж өрөөдөө нэвтрүүлэг хийж байгаад маш их баяртай байна. За их баярлалаа. Энэ хүн нэвтрүүлгээр бид тэдний уран бүтээлийг онцлон хүргэсэн бөгөөд дүрслэх урлагийн хэлээр түүх хэрхэн өгүүлж болохыг, урам зориг, хайрыг хэрхэн илэрхийлж болдгийг, уран бүтээлч ба бүтээлийн хооронд орших үл үзэгдэх утсыг танд танилцууллаа. Монголын дүрслэх урлагийн алтан үеийг тодорхойлсон эрхэм цол бол ардын зураач. Энэ нэр хүнд, энэ эрхэм алдрыг зөвхөн сайхан зурдагт бус ард түмний сэтгэлийг зурх ухаанд өгсөн хүндлэлгэлтэй. Эдгээр эрхэм хүмүүсийн өв, үнэт зүйл бидний дунд юу болж үлдэв? Яагаад тэдний нэр, уран бүтээл одоо ч үн цэнтэй байна вэ? Хойч үе энэ гэрлийг хэрхэн тэн үлдэх вэ? Эдгээр асуултыг танд үлдээж энэ нэвтрүүлгийн жаргая. Тун удахгүй дахин уулзах болно.